Эхмөөдөг шти амгалан галтгыя. 2022 оны 5 дугаар сарын 28 бэм гараг өнгөрсөн 7 хоногийн тоо мэдээг хүргэе. За, Эрика даваа гараг бол 5 сарын 30 Америкийн нэгдсэн улсад холбооны улсын албан ёсны тэмдэглэлд амралтын өдөр болно. Энэ өдөр бол Memorial Day буюу дурсгалын өдөр. Энэ өдрийг холбооны улсын хуулийн дагуу жил бүрийн 5 дугаар сарын сүүлийн даваа гараг тэмдэглэл өнгөрүүлдэг. За, энэхүү дорсоглолын өдрийн гол утга учир нь үндсэндээ Америкийн нэгдсэн улсын түүхийн бүхий л одоо үед дайн зэвсэгт тулралтанд амь өрөгдсөн цэргүүдийн зарим нөхцөлд нэрн тодроогүй одоо баатар цэргүүдийн дорсоглолыг хүндэтгдэг ийм утга учиртай. За, энэхүү өдрийг бол 1868 оноос хойш өнөө хүртэл тэмдэглэн өнгөрүүлж байгаа ийм гүн утга учир өгөх өдөр юм аа. Энэ өдрийн гол одоо зан заншил бол мэдээж цэргийн булж бунханд цэцэг өргөх, Америкийн далбаа суулгах, албан ёсны төвшинд бол Америкийн нэгдсэн улсын ерөнхийлөгч Арлингтон хотоо цэргийн бунханд цэцэг өргөж хүндэтгэл үзүүлдэг ийм гол үйл явдал болт юм аа. Албан болсаар зуны улирлын эхлэл гэж үздэг энэхүү баяр нь одоо 3 өдөр дараалан болдог учраас Ихэнх Америкчуудын хувьд гэр бүлээрээ аялж амарч зугаалдаг ийм одоо уламжлалттай. Тиймээс ч жил бүрийн одоо энэ амралтын өдрөөр маш олон сая хүн машинаар аялдаг. За, Triple A байгууллагын гаргасан судалгаагаар энэ жил 34 сая гаруй хүн одоо машинаар 3 сая орчим хүн онгоцоор аялна гэсэн урьдчилсан таамаг судалгаа гаргасан байна. За, энэ тоо баримт бол өнгөрсөн жилээс 8% өссөн дөнгөж танилцуулж байгаа юм аа. Өнгөрсөн жилийн Memorial Day амралтаар нийт 36 сая хүн одоо ямар нэгэн хэмжээгээр аялсан. Харин цаг тахлын өмнөх үе буюу одоо 2019 оны амралтын энэхүү өдрүүдээр нийт 42 сая гаруй хүн амралт зугаалгаар одоо аялсан гэдэг бодит тоо байна. За, энэ жилийн тухайд бензин шатахууны өн огцом өсөж байгаа, автомашинаар аялахад одоо хацсангу өртөг өндөртэй гэж тооцож болох боловч энэ нь одоо Америкчуудыг гэр бүлээрээ аялж зугаалахад ямар нэгэн хоригдсаад болохгүй болтой байна. За, өнөөдрийн байдлаар Triple A байгууллагаас гаргасан судалгаагаар шатахууны өн холбооны улсын дунджаар 4.6 долларын үнэтэй байна. За, харин амралтын өдрүүдээр цаг агаарын хувьд таагүй байх мэдээ гарч байна. За, учир нь баруун болон одоо баруун хойд эргийн мужуудаар Ням гаргаас даваа гаргийн хооронд хүйтэн цас шуургатай байх бол зүүн эргийн мужуудаар халуун бороотой, харин төвийн мужуудаар тухайлбал Техас, Мэйн зэрэг одоо мужуудаар эрс халуун, агаарын хэм одоо 100 хэмээс дээш гарч хална гэсэн цаг агаарын орчилсон төлөв гарсан байна. За, өнөөх мэдээгээр мэдээлж байсан Агийн нэгдсэн улсад холбооны улсын хэмжээгээр хүүхдийн тэжээлийн хомсдод орсон. Энэ байдлыг одоо түргэн хугацаанд арилгах үүднээс засгийн газар Defense Production Act-ыг одоо ашиглах ийм шийдвэрийг гаргаад байсан юм аа. Засгийн газар энэ шийдвэрийн дагуу Америкийн одоо АРМ энэ ажилд оролцож байна. Тухайлбал өнгөрсөн Ням гарагт буюу 5 сарын 22-нд засгийн газрын шийдвэр гарсны дараахан хүүхдийн тэжээл айтсан анхны цэргийн онгоц газардлаа. За, тиймээс цаашдаа хүүхдийн тэжээлийн тасалдал одоо арилгах хүртэл Америкчууд бэбинүүдээ хоолоор тасалдахгүй тулд цэргийн онгоцууд Европоос тэжээл зөөсөр байна. За, ерөнхийлөгч Жо Байдны Азийн хоёр оронд хийсэн ажиллалт 5 сарын 20-ноос 5 сарын 24-ний хооронд амжилттай өндөрлөө. За, ерөнхийлөгч Жо Байден одоо өмнө Солонгос, Японд хийсэн ажлын үндсэн зорилго нь өмнө Солонгосын шинэ ерөнхийлөгчтэй уулзаж хоёр орны уламжлалт түншлэлийн харилцаагаа одоо баттгах. Мөн Япон, Америкийн нэгдсэн улс хоёр орны стратегийн түншлэл нь эдгээр одоо орнуудын гадаад бодлогын гол цөм хэвээр байгааг батлах зорилготой байлаа. Мөн үүний зэрэгцээгээр одоо Аз тивд цаашлаа дэлхий дахин жил ирэх тосом одоо толгоо өндийлгэж байгаа хятадын хүчийг хязгаарлан барих сөрөн зогсох ажилд Америкийн нэгдсэн улс юу юунаас одоо илүү ач холбогдол анхаарал хандуулж байгааг итгэсэн ажил боллоо. За, Америкийн нэгдсэн улсын дээгүүр албан шалтуудын хувьд Америкийн нэгдсэн улсын заналт дайсан бол Оросын албаны улс байхыг нэгэн болжээ. Харин үүний оронд одоо урт удаан хугацаанда Хятад улс бол Америкийн нэгдсэн улсын номер 1 дайсан байх болно гэдэг. За, ийм одоо мэдгдлийг одоо нуухгүй хийдэг болсон байгаа юм аа. За, тиймээс ерөнхийлөгч Жо Байдны одоо хоёр оронд хийсэн ажилтнууд энэ одоо утгаараа маш одоо өндөр ач холбогдолтой ажил болж өнгөрч байна. За, Азийн ажил эхлэхээс өмнөхөн одоо цагаан ордонд зүүн өмнөд Азийн
12 оны тэргүүн үүдийг одоо хүлээн авч чуулж байсан ерөнхийлөгч байдан Япон улсад дөрвөлсөн улсын уулзалтыг мөн зохион байгуулсан юм а. За энэхүү Айслийн зорилгыг маш товчоор дүгнэлт жилэхэд Айслийн эцсийн улс одоо Хойд Солонгос болон Хятад улсуудад давхар сануулгоо гэсэн. За зэнийтэг Намхан далайн бүс нутагт Америкийн эцсийн улс хүчтэй нөлөөтэй байгаа харуулах. За Тайвань болон Азийн бусад орнууд Хятад улс түрмгийлсэн нөхцөд Украинд түрмгийлсэн Оросын эсрэг дэлхийн нийт болон Америкийн эцсийн улс түүний холбоотнууд хэрхэн эвлэлдэн нэгдэж сөрөн зогсож байгааг Хятад улсад сануулсан айлтал болсон тодорхой юм а. Мөн нөгөөтэйгөр Хятад улсын одоо банк занлах хилэлд ор байгаа Тайвань улсад үйлдвэрлэсэн Бравокт гэдэг хүнээс. За нэг ялангуяа өндөр технологийн одоо чипний хараатай байдлыг одоо багасгах. Цаашдаа Америкийн эцсийн улсын одоо банк өснө нэмэгдэж байгаа нарийн технологийн бүтээгдэхүүний үйлдвэрлэлийн гол цөмийг алстаа өөрийн одоо сайн ихтгэл түнш болох Өмнө Солонгос болон Япон орнуудад төвлөрүүлэх зэрэг алсын хараатай айлсэл болсныг чухалчлан зүйтэй юм а. Тиймээс Өмнө Солонгост одоо байх үедээ төрийн одоо дээд хэмжээний айлсэл уулзалтуудын хажуугаар Өмнө Солонгосын одоо томоохон чип үйлдвэрлэгч Samsung компани чипний үйлдвэрт Янгэлэгч Жо Байден айлчилсан бас хаандгүй зүйл биш юм а. За яг энэ тал дээр Америкийн улсын одоо төрөөс барьж байгаа бодлого бол нэгдүгээр нь нарийн технологийн одоо чипний үйлдвэрлэлийг дотооддоо татан төвлөрүүлэх бодлого эрчимтэй явуулж байна. Хоёрдугаар нь чип үйлдвэрлэгч одоо ханган нийлүүлэгч орнуудын тоог нэмэгдүүлэх. За алстаа Солонгос болон Япон улсуудыг гол ханган нийлүүлэгч орноор сонгон авч байгаа. За цаашдаа муугар бодож Хятад улс хэрвээ Тайвань нарлыг одоо бүрэн эзэлсэн нөхцөлд Америкийн эцсийн улс чипний дутагдлалд одоо орох эрсдлийг сайтар давхар тооцож байгаа нь тодорхой юм аа. За Америкийн эцсийн улс сард нийтдээ 4 тэрбум орчим долларын одоо компьютерийн чип импортоор авдаг гэсэн судалгаа тооцоо байдгийн байна. Тухайлбал өнгөрөх 3 дугаар сарын тайлангаар Америкийн эцсийн улсад гадаад орнуудаас нийтдээ 425 тэрбум долларын импортын чип авчээ. Зах зээлийн үнэлгээгээр тооцвол компьютерийн чип бол одоо импортын бүтээгдэхүүн дотор ихний 10 жагсдаг бүтээгдэхүүн байна. Технологийн импортоор одоо 1-р Малайз улс, 2-р Тайвань улс, 3-р Өмнө Солонгос орнууд ордог байна. За гэхдээ стратегийн одоо өндөр технологийн чипний импортын 90% Тайвань улс дангаар эзэлдэг гэсэн судалгаа байна. Тиймээс Америкийн эцсийн улсын хувьд Тайвань улс бол одоо геополитик болон улс төрийн ач холбогдлоос гадна мөн одоо эдийн засаг үйлдвэрлэлийн одоо маш өндөр ач холбогдолтой стратегийн одоо бүс болох нь тодорхой юм аа. За үүний тодорхой бэлээхэн жишээ бол одоо цаар тахлын үед хил одоо хаагдсны улмаас за автомашины үйлдвэрлэлд ашигладаг одоо компьютерийн чип тасалдсан үүний улмаас автомашин үйлдвэрлэгчд зарим тохиолдолд үйлдвэрлэлээ одоо зогсоох хүртэл одоо хүндрэлд орж ирсэн юм аа. За ийхүү Америкийн эцсийн улс гол дайсанд одоо сүр хүчийг илтгэн үзүүлээд ерөнхийлөгч Жо Байден 5 сарын 24-нд цагаан ордонд буцсан ирэхэд түүнийг одоо шилшилээ дарсан мас аллахтай олон нийтийн уу гашуу уур хилэнтэй өгтөн авсан юм а. За дашин дурдгаад миний хувьд сүүлийн одоо 3-7 хоног дараалан одоо энэхүү одоо харамсалтай аимшигтай хар мэдээ мас аллахтай холбоотой мэдээ хүргэж байгаа та туулын одоо хөлцөл өчөж байна. А гэвч нөгөөтэйгөр одоо нийгэмд яг харахгүй одоо болж өрнөж байгаа. За эдгээр одоо мэдээллүүдийг боддоор мэдээлэх нь бас нэг талын одоо үүрэг гэж ойлгож байгаа. Тиймээс үзэгч та бүхэн бас одоо энэ талаас нь одоо харж ойлгохыг бас хүсэж байгаа юм а. За ингээд 5 сарын 24-ний мегамор гарагт Техас мужийн Ювал хотод 18 настай хүүхэд нийт одоо 300-аас 400 одоо орчим сумтай байлдааны автомат AR-15 буугаар одоо өвд зэвсэглэн за тус өөрингийн Роб элементри гэдэг баг сургуульд одоо орж 2 багш 19 хүүхдгээ дохморглон алж устгасан хэргийг өнөөдөр Америк орон одоо ярьж мэтгэлцэж маргалдаж байна. Дашин дотход энэхүү одоо Ювал гэх жижиг хот нь бол одоо Америкийн эцсийн Мексикийн хилийн заагаас 54 майл буюу 87 орчим километр зайд оршдог. За 2020 оны хуамын тооллогоор 15217 хүн амтай жижиг тосх юм байна. За тус өрнгийн дээлэнх нь буюу одоо 78.5 орчим хувь нь латин гаралтай иргэд. Харин цагаан арьснууд 19% орчим. За харин үлдэж байгаа 2 орчим хувь нь бусад үндэстэн ястнаас одоо бүрддэг ийм жижиг сурм байна. За гемтэргийн одоо хохирогчд болон одоо гемтэрэгтэн буюу алуурчны одоо нэрээс бас таамаглаж үзэхэд эдгээрийн одоо дээлэн хөвөн мөн одоо латин гаралтай иргэд байх гэсэн ийм бас таамаг төрхөр байгаа юм а. За сэжигтэн гемт этгээд бол одоо 18 настай Салвадор Рамос гэгч
хүн байжээ. Залдаг үйлдсэн одоо баг сургуулаас холгүй байх одоо ахлах сургуулийг төгссөн. За хэрэг үйлдэл үедээ одоо эмээтэйгээ хамт амьдарч байсан гэж мэдээлж байна. Ямар нэгэн гэмтэргийн болон сэтгцийн одоо эрүүлэндийн одоо асуудалд орж байсан ямар нэгэн бүртгэлгүй хүн байсан болтой. За гэмтэтгээд нь одоо гэр бүлийн таагүй харьцаа маргааны олмоос одоо эмээгээ одоо толгойн тос газар нь буудаж шахтуулаад эмээгийнхээ машинаар одоо тос сургууль дээр ирж машинаа одоо жалгуунд хоншороор нь мөргүүлж хаяад сургууль дотор явж орж дөрөвдүгээр ангид орж шууд буудаж эхэлсэн бөгөөд за буудаж эхэлснээс хойш бараг бүтэн нэг цагийн дараа тактикийн одоо бүлэг ирж тасаг ирж алуурчин буудаж устгасан. За энэ хугацаанд алуурчны гарт нийт 19 хүүхэд 2 багш амнасаа алдсан. Товчхонд ийм хэрэг болж өнгөрлөө. За энэ гэмтэргийн улмаас амнасаа алдсан хүмүүсийн доо дахин нэгээр нэгдсэн гэж хэлж болно. Ягаадгүй л одоо амнасаа алдсан 2 багшийн нэгнийх нь нөхөр. За гэмтэргийн дараа одоо зүрхэн хаагдж нас орсон хамсалтай үйл явдал боллоо. За энэ хүү хэрэг нь мэдээж олон нийтэд цочирдуулсан боловч нөгөө талаараа самагчуд одоо масс шүүтэн бас тэр болгон одоо гүн шоконд орж хүлээж авахаа болсон. За магадгүй одоо ээлжид одоо цус авлага боллоо гэсэн одоо байдлаас сонсч хүлээж авдаг болсон хандлага ажиглагдаж байна. За харин энэ мэтээр одоо нэг ялангуяа сургууль дээр одоо жоохон хөлтүүдийг одоо ан амтан мэт агнаж устгаж байгаа энэ хэрэг одоо давтан гарсаар байгаад иргэд маш их бухимдаж байна. Хууль тогтоох байгууллагаас бодлогын одоо бодит алхам хийхийг шаардаж байна. Хавсалттай нь Сэнди Хүүк одоо сургууль дээр 10 жил өмнө мөн одоо 20 хүүхэд 6 багш одоо алууснаас хойш конгрессийн орчинд явна нэгэн шийдтэй алхам хийгээгүй юмаа. За нөгөөтэйгөр энэ хүү нийгмийн одоо суур ужиг асуудлуудын зэрэгцээгээ соёон болж өнгөрсөн одоо үйл явдлын дараагаар сургуулиуд дээр ажилладаг одоо засагтай хамгаалтын офицер цагдаагийн байгууллагын бэлэн байдал мэрэгжлийн ур чадварын асуудал маш хүчтэй асуудал босч ярагдах нийтэд болж байна. За учир нь соёон тохиолдолд буу барьсан этгээд бол одоо сургууль руу гитэж чимээгүй ороогүй. За сургуулийн барилга руу орхоос өмнө гадаа одоо хоёр хүн рүү буудсан. Улмаа төвжээтэй байхаас та сургуулийн хаалгаар одоо гэртээ орж байгаа мэт чөлөөтэй алхаж явж орсон. За энэ бүхэл хугацаанд сургууль одоо хамгаалах ёстой байсан офицер байхгүй тааралдаагүй. Улмаа дуудлагаар ирсэн цагдаа нар аллах болсон ангийн одоо бараг зэрэгэлдэг анги дотор одоо зогсож байсан хэрнээ таслан зогсоох ямар нэгэн арга хэмжээ авч чадваргүй байсан. Зөвхөн эхчүүд цагдаа нарыг одоо сургууль руу дайрж орохыг шаардаж байсныг одоо гэрчнэр ярьж байна. За түүгээр барахгүй эцэг эхийн одоо зарим төлөөлөл одоо өөртөө сургуулийн одоо цонхыг хаагалж хүүхдүүдийг гаргасан гэх мэт. За маш олон хоорондоо зөрчилдөөнтэй бүрэн одоо батлагдсан мэдээллүүд одоо цуурч байгаамаа. За тус хотын цагдаагийн байгууллагын хувьд мөн одоо бүрэн паникт орсон байдлаасаа гарч чадаагүй байна. Цагдаагийн байгууллагаас хэрэг явдлын одоо үйл явцын тухай хэвлийн баг хурлыг одоо удаа дараа зохион байгуулж байгаа. За эдгээр хэвлийн хурлуудын үеэр одоо цагдаагийн байгууллага арьсаа хамгаалж гарахын тулд одоо болсон үйл явдлын нөхцөл байдлын талаарх мэдээлсэн байр суурь хэлсэн үгээ нийт 12 удаа өөрчилж одоо мэдээлсэн гэдэг тооцоог хэвлийн байгууллагад гаргаад байгаа. За хэдийгээр энэ хүү хэрэг явдлын одоо үнэн мөнийг тогтоох, наривчлан мөрдний шалгах за яг юу болж өнгөрсөн, үнэхээр цагдаа нар хүүхдийн ам аврах боломж байсан эсхийг одоо наривчлан тогтооход ихээхэн цаг хугацаа шаардах нь ойлгомжтой. Гэхдээ олонний бухимдлыг одоо ил төрүүлж байгаа, уур уцаарыг төрүүлж байгаа гарцаагүй баримттай ганц зүйл байгаа нь тодорхой юм аа. За энэ баримт бол одоо анх цагдаагийн газар дуудлага ирснээс хойш за цагдаагийн одоо хэрийн газар ажиллаж байсан одоо удирдлагаас сэжигтэн буюу алуурчин одоо буудаж устглаа гэдэг цагдаагийн репорт албан ёсоор ирэх хооронд 1 цаг орчим хугацаа өнгөрсөн нь 911-т бичигдэн үлдсэн утасны дуудлагуудаар хөдөлсгүй баримтаар тогтоогдож байгаа юм аа. Тиймээс цагдаа нар одоо хэргийн газар дуудлагаар ирснээс хойш 40-50 минутанд яагаад одоо гэмтрэгтэндээ тулж таслан зогсох үйлдэл хийгээгүй бай гэдг нь одоо хоригчдын болон олон нийтийн бухимдлыг төрүүлж байна. За нөгөөтэйгөр цагдаагийн одоо бий бүрэлдэхүүн хэргийн газар ажилласан өвчний байгууллага бол одоо хэрвээ нөхцөл байдлыг одоо зөв үнэлсэн болвол одоо шуурхай арга хэмжээ авах улмаар одоо магадгүй хүний ам аврах боломж байсан гэдгийг цагдаагийн байгууллагаас тодорхой хэмжээгээр хүлээн зөвшөөрч байна. За хотын цагдаагаас хийсэн одоо хэвлийн хурлын үеэр одоо цагдаа буруу шийдвэр гаргасан. Цагдаагийн газар дахаж ажилласан одоо ахлах офицерууд үйл явдал одоо нөхцөл байдлыг буруу дүгнэлт гаргаснаас алдаатай шийдвэр гаргахад хүргэсэн гэж мэдэгдсэн байна. Харин их сургуулиудын мэдээлж байгаас үзэхэд цагдаа нар одоо алуурчны ашигласан одоо бууны сумнаас хамгаалалт хамгаалтгүй байснаас дайрч чадахгүй байсан. Нэмэлт хүч хүлээсэн.
мөн зарим гэрч мэдүүлгээс үзэхэд алдаа болсон одоо ангийн хаалгыг онгойлгож чадахгүй байснаас сургуулийн ажилтан дуудаж түлхүүрээр одоо онгойлгосон. Улмаар хөлийн одоо хамгаалалтын албаны байлдааны одоо ээж бүрэн зэвсгэлсэн тактикийн одоо тасаг ирж байж алуурчин буудаж устгахсан буюу тэдний одоо ирэхээс өмнө цагдаа нар ямар нэгэн одоо алхам огт хийгээгүй гэж мэдээж байгаа юм а. Ямар ч тач ийм одоо хамсалтай үйл явдал болж өнгөрлөө. Хэргийг одоо мөрдөн байцааг үнэн мөнийг тогтооход магадгүй сар жил давнын одоо мөрдөн байцаахан тодорхой. За энэ хоорондоо тэртээ дэргүй одоо иргэдийнх нь гар дээр 300 гаруй сая ширхэг одоо буу тараагдсан. Улс орны улс төрчид урдын адил талцсан улс төрчид гацаагүй. Ямар нэгэн шийдэл гарах хэсэг нь тодорхой бас энэ хооронд дахин энэ метин одоо хамсалтай гэмтрэг гарахгүй их баталгаа байхгүй юм аа. За хэрэг явдлыг мөрдөн байцааг ажиллагаа үргэлжлүүлж байна. Залуучин чухам ямар сэдлэр одоо хэрэг үйлдэх болсон ийм алгад хатсангуу одоо сайн бэлтгэлтэй байсан гэх тос сургуул гэмтрэгээс ягаад урьдчилсан сэргээ чадаагүй цагдаа өнөхөр одоо ангалтгүй ажилласан эсэх зэрэг маш олон асуулт нээлттэй үлдэж байна. Цаашдаа энэ чиглэлд гарсан мэдээлэл цаг тухайн үед нь сурхаа мэдээлсээр холно. Ерөнхийлөгчөө Жо Байден маргааш нэм гарагт хэрэг явдал гарсан хотод очиж ажиллахаар зэхэж байна. Ерөнхийлөгч орон нутгийн иргэд болон хоригчдын одоо аргартаа уулзаж тэдний уу гашиг хуваалцах тухай цагаан орноос залаад байгаа юм а. Ерөнхийлөгч бол одоо аллаг болсон даруйд 18 настай хүүхэд одоо буу уудалтан авах эрэгцүүн чадамжтай байгааг одоо эрс шүүмжилсэн утгатай зэргийг удаа дараа хийж байла. Тиймээс ойрын хугацаанд Конгресст одоо бууны хэрэглэг хязгаарлах улмаар буу худалдаа авах одоо хуулийн насны хязгаарыг одоо өсгөж магадгүй 21 болгох гэх мэтийн хуулийн төслүүд яригдах одоо байх гэж хамгаалж байгаа юм. Харамсалтай нь өнөөгийн одоо Конгрессийн улс төрийн хүчний харьцааны тухайд үзэхэд бууны хэрэглэг хязгаарлах мэтийн өндөр улс төрчдөг сэдвээр одоо хууль батлагдах ямар ч одоо боломжгүй. Ийм төсөл яригдсан нөхцөлд магадгүй хуулийн одоо хов зоё 11 сарын сонгуулийн дараагаар Бострийн одоо хүчний харьцаа ямар болсноос хамаарч шийдэгдэх нь тодорхой байгаа юм аа. За энэ хооронд өмнө нь одоо төлөөлөгчдийн танхимаас батлагдаад байсан дотоодын терроризмтэй тэмцэх хуулийн төсөл Сенатын танхимд очиж унсан үйл явдал боллоо. За white supremacy-тэй тэмцэх гэж одоо албан бусаар нэрлэж байгаа хуулийн төслийг Buffalo одоо хотдох RS-нуудыг зохиж одоо сонгож устгахсан хэргийн дөнгөж дараа танхимд одоо оруулж ирсэн нь одоо санамсгүй зүйл биш юм аа. За тэртээ дөрөв бүгд найрамдах нам төслийг одоо дэмжихгүй тодорхой байсан ч ийхүү санал хураахаар одоо оруулж ирсэн байгаа нь зайлсангөр ялгуурлан гадуурхдаг одоо хэд өнцгийг үзэлтэй цагаан эрснүүдийн бүгд найрамдах нам одоо хэрхэн өмгөөж хамгаалж байгааг контраст өгч харуулах сонгуулийн өмнөх одоо улс төрийн одоо алхам нүүдэл болсон гэдэг нь бас нууц биш юм аа. За Domestic Terrorism Prevention Act гэж нэрлэж байгаа энэхүү төсөлд Магнитсо улсын одоо түүхэнд анх удаа дотоодын терроризм гэх одоо эрхчин ойлголт зохицуулалт бий болгох холмаар хэд өнцгийг одоо цагаан арьснуудын гэмтрийн одоо үйл ажиллагаа гэмтрийн бүлэглэлүүдийн үйл ажиллагаанд одоо хяналт тавих үүрэг бүхий дотоодын терроризмтэй тэмцэх тосгоо албатыг FBI хууль зүйн яам дотоодын яамдад одоо тусгайлан байгуулахаар тусгсан байсан юм а. За таамаглаж байсанчлан хуулийн төслийг одоо хэлцэг хэсэг санал хураалтанд бүгд найдахчууд одоо эсрэг кромптаснаар хуулийн төслийг цаашид нэгдсэн чуулганаар хэлцэх боломжгүй болж байна. За тус хуулийн төслөөр Сенатад санал хураахаас 7 өдрийн өмнө төлөөлөгчдийн танхим одоо хуулийн төслийг 222-ыг хайцах нь 203 гэсэн саналийн хайцагаар батлан гараад байна юм а. За энэхүү одоо мас аллах болсондоо яг зэрэгцээд Америкийн улсын одоо буу эзэмшигчтэй холбоо боيو National Rifle Association одоо байгуулгын ээлжид чуулган одоо дээрх аллах болсон хотоос ердөө 270 майлын зайд өчигдөр баасан гарагт эхэлж одоо үргэлжилж байна. За буу эзэмших чөлөөтэй ашиглах одоо эрхийг одоо өөгшин урамшуулдаг дэмждэг тус байгуулгын одоо ээлжид чуулганы үеэр одоо оролцож байгаа хүмүүсийг гал зэвсэг одоо авч явахыг хориглосон байгаа нь олон нийтийн дундаас баггүй одоо шуугаан дэгдэж шүүмжилд өртөж байна. За автомат буу ашиглан одоо зохион байгуулсан гэмт хэрэгтэй одоо зэрэгцээ шүү болж байгаа тус чуулганд одоо урлагийн тоглолтод оролцохоор бүртгүүлсэн гэрээ байгуулсан дооч жүжигчд за тус чуулганы үеэр одоо ямар нэгэн урлагийн тоглолт хийхэд татгалзаж гэрээгээ цосолж байгаа ийм үйл явдлууд боллоо. За мөн аллах болсон одоо мужийн одоо буюу Техас мужийн захирагч Абот за энэ жилийн одоо энэ нарын чуулганд оролцохоос зайлсхийж улмаа чуулганы нээлт болж байхад одоо аллах болсон хотод очиж хэвлийн одоо хуралд оролцсон нь олны анхаарлыг татлаа.
자몽 토스모진 디지털 흑제 댐 파트릭 문협하고 토스 바이러스 링 어떤 초등은 비치링 어 초스 터 쓴바가 자 모진 자석제 뭐 어떤 모니 헤널스틱 에스르구스틱 흠바가 자 트레인 힐스 오근데 자식도 엔미터 또 어떤 애들 가면서 알라가 또 부치르케일릭 바스케인 토 자 니그미 어떤 스틱제 이르든지 지글에도 언츠가 안가라 샤르락 바가 투하 바이러스로 이렇게 쓴바가 자 문 초등은 연결력 자승 도널드 트럼프 볼은 스나터 톰 크루즈 그 힘에도 어떤 애들 нэр нөлөө бүхий улс төрчид оролцож үхэлсэн. За Трамп Круз нарын одоо хувьд адил байсруу илэрхийлсэн. За асуудлын гол шалтгаан бол буунда зэрхэндээ биш юм аа. За харин зэрлэг гад сэтгэлгээтэй одоо хүмүүсийг илрүүлэх тэдний үйлдэлийг одоо тассан зогсож чадахгүй одоо асуудал байна. Ганц хоёр ийм одоо зэрлэг хүмүүсийн асуудлыг бусад одоо сайн иргэдэд нэлцээж тэдний гараас одоо өөрсдөө хамгаалах зэсхийг нь одоо салахаар олдож байгаа нь буруу улс төрийн орлого юм а гэж ярьж байна. За энэ бол мэдээж NRA байгууллагын одоо байр суурь одоо явц муу юм а. За өмнөх мэдээгээр бас ярьж байсан тус байгууллагын одоо байр суурь одоо гаргалгаа бол буутай муу хүн нэг зөвхөн одоо буутай сайн хүн зогсоод юм а гэсэн байр суурь баримталдаг. За энэ байр суурийг бол Tom Cruise, Donald Trump мэтийн одоо улс төрчид дахин давтан илэрхийлж байгаа юм а. What stops armed bad guys is armed good guys. The only way to stop a bad guy with a gun is a good guy with a gun. Зэнера байгуулгын захирал Вэйн Лапер одоо хэлэхдээ за энэ митийн одоо зэрлэг балмад гэмт тэргүүдийн одоо бурууг хууль журам сахин биелүүлдэг хуулийн дагуу буу эзэмшигч бүх иргэдэд нялзааж буруутгадаг байдлыг одоо тассан зогсоох цаг болсон. Иргэд энэ мит мангасуудаас одоо өөрсдөө хамгаалах бүрэн эрхтэй. Тийм ч учраас NRA байгууллага иргэдийн одоо буу эзэмшиг эрхийн төлөө цаашдаа тууштай тэмцээр байх болно гэж ярьж байна. За тус жолгоны үеэр одоо яригдж байгаа масс одоо аллагыг зогсоох шийдлүүд нь за нэгдүгээр та цагдаагийн байгууллагын одоо санхүүжилтийг нэмэгдүүлэх, үйл ажиллагааг сайжруулах, хоёрдугаар та сургуулийн одоо харуул хамгаалтыг сайжруулах, байнгын хамгаалтын цагдаа ажиллуулах 3 дугаарта нийгмийн сэтгцийн эрүүл мэндийн үйлчилгээг одоо хүртээмжтэй болох эмчилгээ үйлчилгээний чанарыг сайжруулах чансааг одоо ахиулах гэсэн сануудыг дэвшүүлэн ярьж байгаа юм аа. За 3 оног чуулга тус байгууллагын одоо жил тутмын ээлжид чуулган болж байгаа Хьюстон хотдох George Brown Convention Center байрны гадаа бууны хяналтыг чангадахыг одоо шаардсан олон нийтийн эсрүүлслийн жагсаал цуглаан идэвхтэй байна. За мэдээний төсөлд цаг үеийн нөхцөл байдлаар холбоотой зарим мэдээ хүргэе. За тухайлбал өмнөх мэдээгээр мэдээлж ирсэн одоо сармагчны цэцэг одоо гих одоо monkey pox гэдэг өвчин. За өчигдөр баасан гарагийн байдлаар дэлхийн одоо 20 орчим улс орон газар нутгийн бүсэд нийт 200 орчим одоо monkey pox буюу сармагчны цэцэг өвчний одоо батлагдсан тохиолдол бүртгэгдсэн байна. За эдгээр нь гол төлөө одоо Европын орнууд болон Хойд Америкийн улс орнууд багтаж байгаа нь олон анхаарлыг татж байгаа юм а. За Америкийн эцсийн улсын хувьд өнгөрсөн 7 өдрийн мэдээр одоо 2 тохиолдол бүртгэгдсэн гэж мэдээлж байсан бол 7 өдрийн дараа Америкийн эцсийн улсад нийт 10 орчим тохиолдол бүртгэгдээд байгаа юм а. За эдгээр нь тухайлбал одоо Вашингтон мужид улсад 1 тохиолдол, Калифорниад 2, Юта мужид 2 тохиолдол бүртгэгдсэн, Колорадо 2, За Нью-Йорк мужид 1 тохиолдол бүртгэгдсэн, Массачусетс мужид 1 тохиолдол, Вирджиния мужид 1 тохиолдол, мөн Флорида мужид 2 тохиолдол бүртгэгдсэн байгаа юм а. Бидний төсөлд 7 өдрийн COVID-19-ийн нөхцөл байдлын тухай тоорамдыг харъя. За халдварын тохиолдол Америкийн нэгэн улсад өссөн дүн гарч байгаа. За тухайлбал 5 сарын 22-нд дуусгар болох 7 өнгөөр нийтдээ 791 мянган тохиолдол, түүний өмнөх 7 өнөх 603 мянган тохиолдол бүртгэгджээ. За нас оролтын хувьд мөн одоо үйл ялэг өссөн дун гарч байгаа. Тухайлбал 5 сарын 22-нд дуусгар болж байгаа 7 өнгөөр нийт 2398 хүн нас орсон ба түүний өнөх 7 өнөгт 2027 хүн цар тахлын улмаас амьсаа алдаад байсан юм а. 7 өнгийн мэдээг өвгөр өндрлөө анхаарал хандуулсан үзэгч таагаар маш их баярлалаа. Та бүхэд амралтын өдрүүдийг аятогтай сайхан өнгөрүүлээрэ. Дараа 7 өнгийн мэдээгээр удахгүй уулзъя.